Та хизээ нэгэн цагт гинт маш сонирхолтой эргэлзээтэй мэдрэмж авч яасан уу? Жишээ нь шинэ газар очисон мөртлөө би яг энэ мөчийг өмнө нь мэдэрч яасан мэт санагдах. Эсвэл хэн нэгэнтэй ярьж байхад яг энэ яриа өмнө нь болсон мэт мэдрэмж төрөх. Энэ мэдрэмжийг дежаву гэж нэрлэдэг. Дежаву гэдэг нь Франц хэлний үг бөгөөд аль хэдийн харсан гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл бидний амьдралд анх удаа тохиолдож байгаа үйл явдал гинт өмнө нь болсон мэт мэдрэмж төрхийг хэлдэг. Хачирхалтай тэр мөчийг бид өмнө нь үнэхээр туулж байгаагүй байдаг ч тархи маань яг л тийм байсан мэт мэдрэмжийг үүсгэдэг. Судалгаагаар хүмүүсийн ойролцоогоор 60-аас 80% нь амьдралдаа дор хаяж нэг удаа дежаву мэдэрдэг гэж үздэг. Зарим хүмүүс жилд хэдхэн удаа мэдэрдэг бол зарим хүмүүс илүү олон удаа мэдэрдэг. Ихэвчлэн 15-аас 25 насны залуучууд илүү их мэдэрдэг бөгөөд нас ахих тусам багасах хандлагатай байдаг. Тэгвэл яагаад дежаву үүсдэг вэ? Шинжлэх ухааны үүднээс тайлбарлах хэд хэдэн онол байдаг. Нэгдүгээрт санах ойтой холбоотой онол. Хүний тархинд дурсамж хадгалах үүрэгтэй хэсэг байдаг бөгөөд үүнд хиппокампус болон темпорал лоб гэх хэсгүүд ордог. Заримдаа тархи шинэ мэдээллийг боловсруулахдаа жижиг алдаа гаргаж болно. Шинэ мэдээлэл санах ойтой холбоотой хэсэгт буруу дохио өгснөөр тархи энэ зүйл урд өмнө нь болж исэн гэж андуурч ойлгодог. Үүний үр дүнд бид өмнө нь туулсан мэт мэдрэмж авдаг. Хоёрдугаарт мэдээлэл боловсруулах хоцролтын онол байдаг. Бидний нүд, чих болон бусад мэдрэхүй эрхтнүүдээс ирж буй мэдээлэл тархинд өөр хурдтай хүрдэг. Зарим тохиолдолд нэг мэдээлэл тархинд маш бага хугацааны зөрүүтэй 2 удаа очих боломжтой. Тархинд энэ нь 2 дахь удаага харж байгаа мэт санагдаж дежаву мэдрэмж төрүүлдэг. Заримдаа бид өмнө нь харж байсан газар, зураг, үнэр эсвэл орчныг санахгүй байсан ч тархины гүн хэсэгт хадгалагдсан байдаг. Дараа нь төстэй орчинд очиход тархи тэр далд дурсамжийг таньж энэ газар танил байна гэсэн мэдрэмж төрүүлдэг. Гэхдээ бид яг хаана хизээ харснаа сандаггүй. Дежаву ихэвчлэн богино хугацаанд үргэлжилдэг. Ихэнхдээ 10-аас 30 секунд орчим үргэлжилж байгаад аажмаар алга болдог. Тэр үед хүмүүс баг зэрэг гайхаж, заримдаа бүр жаахан айх мэдрэмж төрж болно. Гэхдээ ихэнх хүмүүст хаяа нэг тохиолддог дежаву нь бүрэн хэвийн үзэгдэх бөгөөд айх зүйл биш. Судлаачид тархины тодорхой хэсгийг цахилгаан долгионоор өдөөхөд дежаву мэдрэмж төрдгийг олж тогтоосон. Ялангуяа тархины санах ойтой холбоотой хэсэг болох хиппокампус болон темпорал лоб идэвхжих үед хүмүүс дежаву мэдэрсэн гэж хэлдэг. Энэ нь дежаву тархины бодит нейрологийн процесс гэдгийг батлах чухал баримт болсон. Дежавугийн талаар олон сонирхолтой онолууд байдаг. Зарим хүмүүс үүнийг зүүн совин, ирээдүйг урьдчилан мэдрэх, эсвэл бүр өмнөх амьдралтай холбоотой гэж тайлбарлахыг оролцдог. Гэхдээ одоогоор шинжлэх ухаанаар батлагдсан баримт бол дежаву нь тархины санах ой болон мэдээлэл боловсруулах үе явцтай холбоотой үзэгдэх юм. Сонирхолтой нь дежаву ихэвчлэн шинэ газар очих, аялал хийх, эсвэл шинэ туршлага авах үед илүү их тохиолддог. Учир нь тархи шинэ орчныг таньж мэдэх үед санах ой болон мэдрэхүй мэдээлэл ихээр итгүүчдэг. Эцэст нь хэлэхэд дежаву гэдэг нь бидний тархи хэрхэн ажилтгийг харуулсан сонирхолтой жишээ юм. Хэдхэн секунд үргэлжлэх энэ мэдрэмж бидний санах ой, мэдрэх үе, тархины үйл ажиллагаа хоорондоо ямар нарийн холбоотой болохыг харуулдаг. Хэрвээ та дежаву мэдэрч байсан бол та ганцаараа биш. Дэлхий дээрх хүмүүсийн ихэнх нь амьдралдаа дор хаяж нэг удаа ийм мэдрэмжийг мэдэрдэг. Танд хамгийн сүүлд дежаву хизээ тохиолдсон бэ? Тэр үед ямар мэдрэмж төрсөн бэ? Доор комент хэсэгт бичиж үлдээгээрэй.